Магадгүй та эсвэл таны ойр дотны хэн нэгэн хуримаа хийхээр төлөвлөсөн ч хаанаас эхлэх, хэнд хандах, ямар сонголт хийхээ мэдэхгүй эргэлзэж байгаа бол энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. 11 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулж 1000 гаруй хосод амжилттай үйлчилсэн манай Брэнд Медиа Группийн хамт олон уламжлалыг шинэчлэлтэй хослуулан цаг үетэйгээ хөл нийлүүлэн алхаж дэлхийн жишигт нийцсэн хуримын үйлчилгээний стандартыг Монголд бий болгохоор зорин ажиллаж байна. Хурмын дараа үлдэх хамгийн чухал зүйл бол мэдээж зураг бичлэг байдаг. Тиймээс бид таны энэ сайхан мөчүүдийг хамгийн сайхнаар нь хадгалан үлдэхийг хичээдэг. Хурмын чиглэлээр дагнан ажилладаг уран бүтээлчдийн давуу тал нь орчин, мөч, өнцгийг нарийн мэдэрч ажилладагт оршдог. Хурмын ордонд аль өнцгөөс авах, ямар ёслолын үеэр хэрхэн зураглахыг нарийн мэддэг тул хосуудаа үлдэх зураг бичлэгийг мэргэжлийн өндөр түвшинд хадгалан үлддэг. Бид зураг авалтандаа Netflix-ийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт камер, тоног төхөөрөмжийг ашигладаг. Тиймээс та энэ чиглэлээр дагнан ажилладаг мэргэжлийн хамт олныг сонгож тэдний туршлагыг ашиглах хэрэгтэй. Бид олон жилийн туршлагатай үндэслэн боловсруулсан өөрийн гэсэн стандартыг баримталж, мэргэжлийн програмуудаа албан ёсны эрхтэйгээр ашигладаг оюуны өмчийг дээдлэгч байгууллага юм. Бид хосуудынхаа хурмын зураг авалтанд зориулж Монголд ганцхан байгаа 1950 оны загвар Морган Палас автомашинаар үйлчилгээ үзүүлж байна. Мөн та хурмынхаа өдөрт зориулан бүх төрлийн тансаг зэрэглэлийн автомашинуудыг манайхаас түрээслэх боломжтой. Манайх олон улсын хурмын үзэсгэлэн тогтмол оролцож тухайн жилийнхээ хамгийн шинэдэг тренд чимэглэлээр хосууддаа үйлчилдэг. Хурмын чимэглэл гэдэг нь дан ганц хосын төдийгүй хүрэлцэн ирж буй зочдод анхны сэтгэгдэл төрүүлдэг учраас бид нар хосуудынхаа мөрөөдлийн орчмыг бодит болгохын төлөө чин сэтгэлээсээ хичээж ажилладаг. Бид хурмын чимэглэлээ улирал бүр шинэчлэн дэлхийн жишигт нийцсэн хамгийн сүүлийн үеийн өнгө загварын чимэглэлээ гараар урлаж нэг бүрчлэн бүтээдэг нь бидний ялгарах онцлог. Бид хуримтлагч хосууддаа хамгийн олон сонголтыг санал болгож чадах Монголын хамгийн том буюу 500 м квадрат агуулгыг ашиглалтанд оруулаад байна. Бид энэ жил Art Edition, Royal Art, Illuminant Concepts бүхий шинэ загварын чимэглэлийг нэвтрүүлж уламжлалт гоё чимэглэлийг орчин үеийн минимал хэв маягтай хослуулсан тансаг шийдлийг санал болгож байна. За, хурмын эрхээр төлөвлөсөн хосууд маань хамгийн түрүүнд олон жилийн туршлагатай мэргэжлийн байгууллага дээр ирж хурмын талаарх бүхий л мэдээллийг цэгцтэй үнэн зөвөөр нь аваарай. За, ингэснээр маш олон эрсдэлүүдээс өөрсдийгөө хамгаалаад зогсох буй хурмынхаа төсвийг хамгийн зөвөөр хуваарилаж шийдэх ийм боломжтой. За, entertainment үйлчилгээ, зочлох үйлчилгээ, хөтлөгч хамтлаг, дуучин, зураг, бичлэг, мейкап, үс засалт гээд маш олон төрлийн үйлчилгээ нийлж байж энэ хурмын цогц үйлчилгээг бүрдүүлдэг. Тэгвэл энэ олон үйлчилгээг олон талаас авах тусмаа олон асуудлуудыг дагуулдаг. Харин манай брэнд медиа групп 100% өөрсдийн хүн хүч, нөөц боломж, за бараа материал, техник хэрэгслээр хурмын цогц үйлчилгээг нэг доороос үзүүлж байна. Хосууд маань амьдралдаа анх удаа хуримаа хийж байгаа болохоор олон асуултууд эргэлзээтэй тулгардаг. Тиймээс бид хосууддаа мэргэжлийн зөвлөгөө өгч зураг авалтын талбай дээр ч хуримын өдөр ч илүү дотно найрсаг харилцахыг хичээдэг. Бид хоёр ерөнхийдөө интернетээс хараад ч юм уу тийм хуримын зохион байгуулдаг газруудыг. маш үнэтэй байдаг байх гэж боддог байсан. Тэгээ яг хурмын экспо дээр очиж уулзаад анх ингээд за үнэтэй дээ гэдэг утгаараа бид хоёр за 50 хүнтэй хий гээд анх асуугаад явсан байгаа. Тэгээд тэгсэн чинь яг бүр ингээд бодсноос хамаагүй боломжийн тийм үнэтэй биш байсан болохоор бид хоёр анх 50 гэж асууж явж исэн мөртлөө одоо 150-аас 200 хүнтэй гоё хуримыг хийх гээ явж байна. Тэгээ хүмүүс дийлэнх нь зохион байгуулалт брэнд медиаг жоох үнэтэй гэж боддог байх. Гэхдээ яг хүрч ирээд уулзах юм бол та ямар үнэтэй хурим хиймээр байна, бүх тэр зүйлд нь яг ингээд гоё тааруулаад хийж өгдөг. Гэхдээ бид хоёрын хуримыг бүр маш тийм гоё бараг бид хоёрын төлснөөс илүү тийм гоё үйлчилгээ үзүүлж байгаа. болохоор маш их тийм сэтгэл хангалуун байна. Авж байгаа үйлчилгээ нь маань ерөнхийдөө үнэтэйгээ харьцуулах юм бол бараг тий авж байгаа үйлчилгээ маань ч илүү байж магадгүй. Тийм болохоор ерөнхийдөө үнийн хувьд айгүй боломжийн брэнд медиаг бол маш тийм гоё найруулга гаргаж өгч гоё ингээд үйлчилгээ үзүүлдэг болохоор тэр нь бол үнэ нь бол тэрнтэйгээ таарсан. Магадгүй тэрнээсээ ч бага байж магадгүй тийм гэж бодож байна. Хуримын өдөр бол хөтөлбөр 100% шууд явдаг учраас бүх зүйлийг нарийн төлөвлөсөн байх шаардлагатай байдаг. Бид хөтөлбөрийг цаг минутаа нарийн төлөвлөж эрсдэлгүй мэргэжлийн өндөр түвшинд ажилладаг. Брэнд Медиа Group бол Монголынхоо бүх л уран бүтээлчидтэй хамтарч ажилладаг байгаа. Та бүхэн маань хүссэн хамтлаг дуучид хөтлөгчөө хуримынхаа тэр сайхан өдөр урьж авчирч хамгийн сайхан дурсамжтай хуримыг бүтээх боломжтой шүү. Брэнд Медиа Группийн хамт олонтойгоо одоо хүний амьдралын хамгийн чухал баяр болох хурим цэнгүүн одоо арга хэмжээний өдөр хамтран ажиллахад туйлын талархалтай байдаг шүү. Тэгээд танай хамт олонд амжилт хүсье. Амьдралынхаа алтан дурсамжид тэрхүү хурмын одоо баярын өдрийг Брэнд Медиатай хамтдаа бүтээгээрэй. Брэнд медиагийн хамт олонтой маш олон жилийг маш олон арга хэмжээн дээр хамгийн хүмүүсийн хамгийн аз жаргалтай мөчүүдийг хамтдаа бүтээж байгаадаа туйлын баяртай байгаа. Тэгээ брэнд медиагийн хамт олон бол хамгийн хариуцлагатай. А тэгээ дээр нь одоо Монголдоо бас нэгэн гоё брендийг бүтээж байгаад нь маш баяр хүргэж байна. Тэгээд бүгд нь амжилт хүсье. Сайн байцгаана уу? Амраа байна. Брэнд медиатайгаа олон жил хамтран ажиллаж байна. Хамтран ажиллахад маш таатай байдаг, хариуцлагатай хамт олон. Тэгээд та бүхэндээ амжилт хүсье. Үргэлж зохион байгуулалт сайн, бүх талаараа 100% байдагт баярлалаа. Хамтарч ажиллахад дандаа гоё байдаг шүү. Үнэхээр хариуцлагатай хамт олон байдаг. Тэгээд цаашдаа ч гэсэндээ хамтарч ажиллахдаа баяртай байх болно. Баярлалаа Brand Media. Brand Media Group нь зөвхөн хурмын зохицуулах үйлчилгээ биш, байгууллагын ой арга хэмжээ болон тэмдэглэлт баяр ёслолын үйл ажиллагааг мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулдаг event agency юм. За, Брэнд Медиагийн зохион байгуулсан олон үйл ажиллагаан дээр хамтарч хөтөллөө. Тэд үнэхээр ажил хэрэгч ясалтай. Манай мэргэжлийн баг та бүхнийг ажил дээр халуун дулаанаар угтан авч хүсэл мөрөөдөл бүрийг тань анхааралтай сонсож хамгийн төгс шийдлийг хамтдаа олох болно. Та манай 77 11 31 71 дугаар залгаж хурмын зохицуулах үйлчилгээний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.